За нөгөө саяны яриад байгаа нөгөө стейк чинь болцсон. Хэдэн минут шарсан бай. Бэнцгээ. Бүрэн нэг талдаа 6 минут ч юм уу. 6 минут тий. Энэ юу стейкийг хамгийн хэцүү нь юу юм бэ? Чон нэг голдоо яг болсон болоог нь мэддэг байхгүй. За тэрний амиг хэцүү. Яг шарахад л хэцүү. Шарах нь хамгийн гол юм тий. Тэгээд нөгөө юу лээ? Зөөлнөр шар medium юу лээ? Tender medium тэгээд well done гэдэг. Тий. Хамгийн түүхийн юу гэдэг лээ англиар? Raw. Raw. Зүгээр. Тий. Тэр нэг хамгийн багаар шарсныг нь юу гэдэг? Medium-ийн доод чинь tender ч гэдэг үү? Medium rare. Тий. Хамгийн багаар чи бол ямараар нь шарах дуртай тий. Өөртөө идэх. Энэ зүгээр аав дээр нөгөө энэ well done ахгүй бүтэн болсон байна. Тийм байна. Яг түүгээ болохоор яг энэгээр яг улаан мэдэх гэж байгаа түүгээд. Тэрнийг юу гэдэг? Тэр чиг medium rare гэл. Чи ямар нэг дуртай? Би яг medium rare дуртай. Тэр нь арай зөөлхөн болт. Энэ юу юм? Энэ одоо стейкнийхаа соус. За. Дотроо юу байгаа вэ? Шин сармас. За. Мөг тэгээ шүүрхий. Тэгээ энэ дээрээ тавьчих юм тий. Тавглал. Энийгээ яг махчгаар нийтгүү хажууд нь бас нэг юм байх уу? Хажууд нь чи бол юу тавьдээ? Будатай төмсний нухштай. Тийм байл зүгээр тий. Угсаа хажууд нь тавьчих уу? Доор нь тавил. Тэгээд энэ нэг тавил. За стейк чинь ер нь Америк. За Америк бол бараг шихуу худалчгүй өдрүүлгэн 7 хоног болгон идэх юм уу? Бараг тий. Юу Европод бол арай бага мэдтэй. Нэр бага баха. Америк ер нь махсаг юм уу? Америкч ер нь нэлээд махсаг шүү дээ. Тийм ээ. Стейк идээд өөр юу идэх вэ махаар? Дахиад Америк. Тэгэхээр тий нөгөө юу идэх вэ нөгөө бүргэр байгаа шүү дээ. Бүргэр чухал юм шүү дээ. Тий бас өхөр юм аа тий. За стейк нь бол үнэтэй хол үстэй. Бас үнэтэй. Яг үнэтэй хол. Төрлийн стейк гэдэг. Ямар? Төрөөр T-bone дээр филе гэдэг. Тэр нөгөө яг өхрийн аль хэсэг вэ гэдэг юм тий. Аль нь хамгийн амттай? Мэдхгүй тэрнээс юм. Юу гэвэл тэр нь болохгүй. Нөгөө монголоор бол гол мах тэр нь амттай тий. Тэр мах тий. За баярлалаа.